Ой, өрхнөө. Сайн уу, өрхнөө. Ой, чи юу яачих? Нааша суучаач. Би чамаа хаа хүрэх газар чи хүргээд өгье л доо, төхөө. Зүгээр зүгээр баярлаа. Өө чи амар даарц харагдаад байгаа байхгүй юу, найзаа. Чи суучл та. Зүгээрээ би найз залуутай. Найз залуутай. Тэ? Яа, ийм хөөрхөн охиныг алхуулж идэг та найзлууд ихтэй жоохон онцгой залуу байна те. За чи суучгаа, би чамаа хүргээд өгье. Би найз залуутай. Чи Өө зүгээр чи яг үерхэж байгаа гэдэг чи суусан гэсэн үг биш үсттэй. Суучгаа. Би суuna гэж бодцсон байгаа. За за өөрөө л мэдэж дээ тэгвэл юу яахгүй да. Хэрвээ чи эргээд надтай холбогдмоор санагдах юм бол миний машины дугаараар намайг юу олоод авчихгүй юу за. За за баяртай өрхнөө. Зүгээр зүгээр Ингэдэг байдал охид бүсгүй чүлэн нүгээр зүгээр Хичээгээ чанзаараагүй яг наашиг анзаараагүй яг чамтай учрна гэдгээ мэдсэн болохоор ганцаараа би энэ хөрхөн үтсэн та бүсгүй хараа дуулаалаа би гэж надаас авчаад Хүй! Хүй! Хөөй! Бүсгүй хөөй! Сайн байна уу? Яасан бол Хүйе, ийм хөөрхөн бүсгүй хаашаа явж байгаа? Гадаа жаахан хүүт орсон байж тээ. Ороо суучгал та хүлээд өгөл та тэгүү. Гэж та. аа зүгээр зүгээр баярлаа. Би найз руугаа хоол авчихгүй явж байна. Найз залуу руу өчиг нь манай дүүг харахгүй нөө? А? Өөрийн гэсэн байртай, машинтай, бизнестэй, карьертай, а? Чи нэг хоосон залууд хоол зөөж ирсэнс манай дүүтэй нэг хоол молонд орох уу, а? Тэр манай дүү жаахан голгодоод байгаа бол бас би ми биш үү? Аа! Хөөе, наадлын залуу. Чи ахынхаа үгэнд ороод найз хүнтэй болно гэж үл чи хизээш найз хүнтэй болохгүй юм байна шүү за. Одоо явал та ядаргаатай юм байсан. Сая юу болчих вэ? Яах юу гэдэг наач угсаа харвасаа л нэг баян залуугийн л нэг баян мөнгөтэй үний л гэл явуулдаг нууц амраг мамраг мо бат тэр юм л байгаа. Асуудал. Мөнгөтэй үний тийм юм бэл та өдөр дээр ягаасаа идэхгүй байна. Ойлгомжтой шүү дээ. Тэр нь хангалттай мөнгө өгж байгаа. Тэгэл ингээ хоол цайг нь барьж гүгээл тэ ингээл нүдэнд нь таалагдчих гэл өрчих гээл хөргийн минь наад наа хотуудыг чинь мэднэ ах юм доо. Иймэрхүү хотууд хоол юм шүү. Буу. Буух юм уу? Буу. Хараа. Ээ, миний хариуд яах гэж ингэ байн байн хоол зөөж юм тий. За Явч таксицсан уу? тэгсээ тэгс тэгсээдсэн. За за за. Энэ юу өөр хоол вэ? Хм? Йооч. Үе. Өө би дээр зүгээр тоглож ирсэн шнэ 70 давхар амбир дуртай гэдэг. Чи тэгээд надад амбир харин ирчих юм уу? Энэ 70 давхар мөн биш үү те? Юу хараа. Гэтэ одоогийн нэршил нь давхраад бин гэж байгаа байхгүй хараа. Гоё Гоё гоё. чинь 70 давхар өө. Давхраад бин нэ. Йоо. Наа чин тэгээ амар амархан юм билээ хараа. Харин ерөөсө гурил зууж хийгээгүй одоо. 3 минутын дотор л надад чинь бэлэн болгоцсон. Ваа, би бидэн юм уу? Бэлэн хараа. Наадах чинь наалддаггүй хариулан тавган дээр 3 минут хараад л бэлэн болчихно. Айгүй амар байгаа зү хараа. Гурил ерөөсө зураагүй харин тэгэж цаг маг алтаагүй. Зүгээр чамраагаа яарал. Тэгээ билээ яаж юм гоё амттай байгаа юм. Наа чи хараа юм сонгонтой уламжлалт гэсэн хоёр төрөл байдаг заяа. Амар гоё амттай байгаа зү хараа. Тэгээд хуйраа ол ч гэсэн хийж болно. Шүлтөө олон даруулга болгоо идэ чинь хуйраа ол хийчих нь цагийг хийнэ нь урдан шуурхаа амтна гэж төгссөн. Гоё аз. Цамнаар идчих. Харин гит юу яасан бэ? Цайвчирсан бэ. Зүгээрээ. Жам шиг. Йоо. А энэ нөгөө нэг юу нэ те? Юм биш. За. За сайн байна. Оо. За. Сайн байна. Аа, нөө юу яаж байгаа? Өнөөдөр арай энэ өрөөлгөө орж амчин өдөр цаагуур дуусгацсан байгаа. Тийм. Одоо өнөөдөр энэ өрөөлгөө орно. Өнөөдөр бас арай амжихгүй юм. Маргааш орно заяа энэ. Аа. Юу? Ой, өмчтөр энэ манай эднэр зүгээр надад хоод авчиж өгсөн юм аа. Каск өмсгөө мартчих чинь. Одоо би каскыг өмсүүлчих. Би өөрийнхөө каскыг өмсгөө гаргачихна. Аа, нэр чинь Танаа хэнэ юм. Тий. За за за. Явц. Оо, энэ юу? Маань дадан давхар гамбэр. Аа, хүүхэд байхдаа Та хоёр иддэг байсан мэдэхгүй байна. Би бол иддэг. Оо гамбир. 70 давхар. 70 давхар. Үгүй одоо давхраад би юм байлээ. Манай эхнэр өөрөө хайрж ирсэн. Өөрийнхөө гараа. Баярлалаа. За. За маргааш би таньгаа олгоно. За. За. Баярлалаа. Харин дүүл маргааш гоё шүлтээ ол хийгээд аваад ирээ зөө. Нөгөөдөр над унгаар чи цөв хийгээд аваад ирээ зөө юу хайраа. Цөв хийж Бас болох юм болно уу? Юу вэ? хайраа. Гоё зүтэй. Хайраа. Тэгээд байн байн над руу хоол авчираад байх юм жам жоохон хэцүү байдаг. Миний харийн араас бас олон сайхан залуучууд гүйдэг шүү дээ. Тэнэг л өгөх хэрэгтэй те. Өө штэ хайраа. Хайрын зүгээр чамайг харах гэж л ирдэг байхгүй. Хоол бол зүгээр шалтак хайраа. Зүгээр чамайг харах гэж л ирдэг штэ. За за мэ эндээс зүг идэлтэй. За Чи маргааш шүлтээ хийж ирнэ шүү харин. Тэгээ, нөгөөдөр цэвэн. Окей. Та чи энэ охиныг баян залуугийн нууц амраг мамраг баян залуутай л иймэрхүү охтууд явуулддаг гэдэг гэдээсэн яасан. Үгүй ээ. Наа одоо энэ уулзж байгаа нөхөр нь ч гэсэн баяждаг юм байгаа зү наад чинь. Ер нь залуу осууд чи ингээд бүх юмыг тэгээс хоёулаа хамтдаа ингээд дээшээ тэр оргил рүү зүтгэжээж амьдрал амттай байд юм дөө. Юм сонь сонь юм ярьдаг чи ч одоо. Тэгээ энэ охин чи сайн охин юм уу? Муу охин юм уу? Сайн охин байгаа зү наад чинь. Ха? Иймэрхүү охтууд л хүн тань болно. Чи битгий ингээд юмыг дан тийм ар бараанаар дүнжээ мэдүү. Даргаатай юм зүгээр дагаа юу. Амьдрал яагаад хатуу зүрэн юм бэ? Амьдрал яагаад жаргал зовлон хосог юм бэ? Алдсан ч унсан ч